Та ариун цэврийн цаасны оронд мөнгөөр бүхсөө арчих зүрх зоригтой юу? Энэ бол Рио де Жанейрогийн ядуусын хороолол буюу фавелад мөнгөний бурханд өгч буй хамгийн том хүндлэл. Бразилчууд мөнгийг бурхан шиг шүтдэггүй, харин яг л зэрлэг араатан шиг тижээж номхруулдаг. Таны халаасанд байгаа хідэн төгрөгч нь тэнд очивол зүгээр л нэг хэрэглээний цаас биш, харин цусаар тижээгддэг амьд организм болж хувирна. Бразил бол дэлхийн хамгийн баян ядуугийн зааг дээр оршдог галзуу хулган шиг улс. Тентхийн хүмүүс мөнгөтэй харьцахдаа ямар нэгэн ёс зүй эсвэл даруй зан гаргадаггүй. Тэд мөнгийг дуудахын тулд Риогийн далайн эрэг дээр шүн дунд цагаан хувцастай цуглаж, далайн давлгаанд 7 удаа өсөрч, далайн дагн Иманжид өргөл өргөдөг. Гэхдээ энэ бол зөвхөн жуулчдад зориулсан шоу. Жинхэнэ мөнгөний энерги хаана нуугдж байгаа гэж. Тэр бол Канобе шүтлгийн нууц зан үйлүүд. Хэрвээ та Бразилд баяжхийг хүсвэл хэтвчээ арчлах тухай мартах хэрэгтэй. Тэнд мөнгийг хадгалдаггүй, харин урсгадаг. Бразилчууд мөнгийг яг л халуун цустай амьтан шиг үздэг учраас түүнийг хөдөлгөөнгүй байлгахыг үзэн яддаг. Хамгийн хачирхалтай нь тэд шинэ жилээр мөнгөний төлөө биш, харин мөнгийг өөрөөсөө түлхэхийн тулд маш үнэтэй ориглуун дарсыг гудамжинд зүгээр л асгаж орхидог. Тэдний логикоор бол чи орчлон ертөнцид юу ч үгүй болсон гэдгээ харуулж байж л дараагийн их мөнгөний урсгалыг соронд шиг татдаг. Гэртээ орохдоо хизээч босгон дээр зогсдоггүй бөгөөд хэрвээ чи мөнгөний урсгал дээр тэгнээд зогсчихвол тэр чихтэй хоосорно гэж үхтлээ айдаг. Мөнгө дуудах хамгийн сонин арга бол тавг дүүрэн сэвэг зарам буюу линз идэх. Тэд энэ жижигхэн үр тариаг зоос гэж төсөөлж амаараа дамжуулан бие рүүгээ алт оруулж байна гэж итгэдэг. Энэ бол зүгээр нэг идэх биш, харин баялагийг өөртөө уусгах зан үйл. Гэхдээ хамгийн аюултай бөгөөд сонирхолтой нь тэдний мөнгөтэй харилцах сэтгэл зүй. Бразилд мөнгийг хизээч гараас гарт өгдөггүй. Энэ бол доромжлол төдийгүй таны баян байх энерги нөгөө хүнд чинь шууд шилжчихнэ гэсэн үг. Тийм учраас тэд мөнгийг ширээн дээр шидэх эсвэл газарт унгахыг илүүд үздэг. Энэ бол мөнгийг нохойноос ч дор үзэж байгаа хэрэг биш, харин түүнийг эрхшээлдээ оруулж байгаа хэлбэр. Бас нэгэн галзуу зан үйл бол мөнгө дуудахын тулд хөргөгчөндөө мөнгө хийх. Тийм ээ, та буруу сонсоогүй. Тэд мөнгийг хөлдөөж царцааснаар зарлагаа хязгаарлаж баялаг хизээч дуусахгүй хадгалагдана гэж үздэг. Хэрвээ та Бразил айлд ороод хөлдөөгч дотор нь гялгар ууданд боосон мөнгө байхыг харвал битгий гайхаарай. Энэ бол тэдний амьдралын дүрм. Мөнгийг үнэрлэж үзсэн үү? Бразилийн гудамжны зах дээр мөнгөний үнэртэй ус зардаг. Хүмүүс баян харагдахын тулд биш, харин баян үнэртэхийн тулд бие тэр чигт нь мөнгөний үнрээр булдаг. Тэднийхээр бол мөнгө өөртөөгөө адилхан үнэртэй зүйлд татагддаг гэж итгэдэг. Энэ бүхэн танд утгагүй санагдаж магадгүй. Гэхдээ Бразилийн хэмнэл дунд ороод мөнгөний төлөөх тэр галзуу зан үйлүүдийг харахад логик хаашаа ч юм алга болж зөвхөн совинл үлддэг. Тэд мөнгөөр тоглодог, мөнгөөр амьсгалдаг, бас мөнгийг хүсэл тачаалынхаа боол болгож чаддаг дэлхийн цорын ганц ард түмэн. Хэрвээ та баяжхийг үнэхээр хүсэж байвал магадгүй оройн хоолндоо сэвэг зарам идэж хөлдөөгч рүүгээ хідэн төгрөг хийх цаг болсон юм биш үү? Энэ бол зүгээр нэг мухар сүсэг биш, харин дэлхийн хамгийн эрч хүчтэй баялагын соронзон юм.